За, асуулт нь энэ эртэлрүүлэг маань ер нь яг хэзээ дуусах юм бэ? Санхүү мөнгө нь тавигдсан мөнгө төгрөг нь юу болж байна? Энийг нэг сонсоот. Хоёрдугаар нь сумдаасаа энэ өндөр настангууд сумын эмнэлгээсээ урилга аваад энд одоо манай Төв аймгийн хувьд ихэд ингээд ирээд үзүүлэхээр эмнэлгүүд үзэж өх эмнэлэг байхгүй. Аймаг дээр юу байхгүй? Аймгийн эмнэлгийн одоо маш урт дараалл үссэн. Энэ байдал дээр ер нь ямар одоо бодлого барьж байгаа вэ? Энийг хамруулах талд нь ер нь ямар бодлого байна яамных? За, энэ сумын эрүүл мэндийн төв дээр нэлээд одоо асуудлууд байгаа. Гүйцэтгэлийн санхүүжилтэн дээр ч гэсэн би бас хэлжсэн юм. Шилжилтийн зохицуултын горим оруулж ирэх ирээчээ гэд. За, чин зөрг сайдын одоо сайд бол бас энэ сумын асуудлыг нэлээд ярьж эхэлсэн. Энэ асуудлууд ч ер нь яг ямар шатндаа байна? Нөгөө сумын төв, асалт, коэффициент, улсын төсвөдөөр суух мөнгө энтер гэд. Бид хэд ч нэг хэсэг төсвөдөөр тавиад гүрийлгээл явсан шүү дээ. Тэгээ одоо энэ анх таны ярьжсэн энэ бодлогууд чинь ямар шатндаа явж байна? Хугацаа нэлээ яваад байгаа. За, боловсруучин дээр бол сум дээр ажиллах боловсруучингийн дутагдал бол зөндөө болсон. Одоо манай Улаанбаатартай ийм ойрхон одоо сумдууд аймгийн хувьд ихтэл их хэмжээгүй сум 4-5 сум байна. Энийг одоо ер нь яах ёстой юм бэ? Одоо сумын засаг дарга нар нь хайж ийн одоо их хурлын гишүүд нүрт бид нар хүртэл хайгаал ингээл явж штт. Энд дэр ер нь бодлого яаж явах ёстой? Тэн дээр хүн гинт өвдвөл эсвэл одоо баг эмчийн шийдэж чадахгүй асуудал энэ төр үүсвэл ер нь яах вэ? Тэгэхээр энэ дэр ер нь ямар арга хэмжээ авахар төлөвлөж байна энэ сумын эмчтэр? Асуудал тодорхой штт. Нэг хоёр гэр бүлэрээ хоёр хүн ирдээ. Тэгээ ирээл тэнд очиод нөгөө нийгмийн асуудлууд шүү дээ. Ямар ч тийм байр сав байхгүй. Нэг айлын хашаанд гэр барих уу, эсвэл нэг айлын байшин төрөөслөл ажиллаж ажиллаж ирнэ. Тэгэл хоол унднаас ихсүүлээд ингээд нөхцлөөс ихсүүлээд хүнд байгаа. Тэгэхээр энэ дэр алстай энэ эмчнэрийн нийгмийн асуудлыг шийдэх тал дээр энэ яамны бодлого дээр ямар асуудал байгаа вэ гэдгийг энэ дэр бас нэг асууч. За, гүйцэтгэлийн санхүүжилтэн дээр одоо иргэдийн хөдөө орон нутгийн иргэдийг ярьж байгаа л да. За, бид нэг юм тоохгүй байна. Ингээд очиод үзүүлгээд ер нь хуучны эмнэлгийн энэ эмчнэрийн тогтолцоо, эмчнэрийн хандлага чинь ер нь өөрчлөгдчлөө шүү. Биднийг бол хөдөөний хүмүүсийг бол ер нь ялангуяа одоо 1-2 дугаар шатлын эмнэлгийн эмчнэр ер нь эмнэлэг ер нь тоож хүлээж авах байл. Иргэдэд мөнгө гэж хардаг боллоо гэж ингэж ийм гомдлоо сүүлийн үед нэлээ яригдах боллоо шүү. Тэгэхээр энийг бас манай яамныхаа одоо бас анхаараарай гэдэг хэлий. За, энэ ахмадуудын тэтгэр энэ 3/1-ээс баггүй нь эмийн үнэнд явчиж байгаа. Энэ бол бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ эмнэр бид нар би дандаа л ярьдаг энэ эмийн төр хороо байгуулагдаад одоо дахиад үргэлжлүүлээд энэ төр явах гэж байна. Тэгэхээр энэ дээр тэр нөгөө үнгүй эм гэдэг асуудал байна. Би 27 сумаар тайлан тавьж явах бүгдээс нь асуусан. 1-2 хан суман дээр л энэ одоо яг очисон байна гэх тухай үед одоо энэ 3 сараас 5 сарын хоорондох юм ярьж байна. Тэгэхээр энэ бодлого чинь ер нь яг ямар шатндаа явж байна? Эмийн үнэ ярихгүй саяхан тэр юун дээр тендерийн хуулийн дээр нэг заалт оруулж авсан. Энэ хизээнэс сэргэжих вэ яг? Энийг ярихгүй бид нар нөгөө цалин тэтгэвэр нэмэн л гэдэг харин тэгтлийн үнэтэй юм уу чинь нэрэгдэм маань кармаг ингээ хаосч авчаад байна. Тэгэхээр энэ дээр ямар одоо асуудал байна? За, энэ малчт маань энэ өвөл хавар хоёр маш хүнд болчлоо. Малаасаач дор ингээ бүр ядарчлаа. Тэгэхээр энэ малчтын эрүүл мэндийн төр ер нь бас нэг одоо хөтөлбөрч юм уу ямар нэгэн одоо арга хэмжээ авахгүй бол бид нар мал хөнгө боллоо. Малчтын дундаж наслт их бага байгаа. Тэгэхээр энэ дээр цаашдын бодлогыг нэг сонсч. За, тоон гишний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн сайд Садмын Чин Зэрэг. Ажлын тоон гишний асуултанд хариулъя. Ер нь бол хөдөөгийн иргэдийг энэ эртэлрүүлэг, уцнарил хүзлэх хамруулах асуудал үнэхээр бас толгомцсон асуудал болчиход байгаа юм аа. Боловсон хүчний нөөц, тоног төхөөрөмжийнхөө нэг хөрөлцөө хангамжаас хамаарат сумын эрүүл мэндийн байгууллагууд насан туршид олгож байгаа 6 вакциныг өрөн одоо бас онцгой шинжилгээ үзүүлж чадахгүй учраас зайлшгүй аймгийн төв эсвэл хүсийн онцлогын төвдөр одоо очиж өгөх учраас бол оочр дараалал
цаг хугацааны нэлийн одоо зарцуулж байгаа асуудлууд бол байгаад их. Хоёр юм бол бодож байна. Энэ зун одоо бид нар явуулын юм онцлогоо шинжилгээний одоос баг одоо явуулж хөдөөгийн иргэдийг бас одоо энэ утсан хүсэлт хамруулах арга нэлийн арга хэмжээ авах хэрэгтэй бол байна. Хоёр дахь асууд нь аймагуудын нэгдсэн эмнэлгүүдэд ашиглагдж байгаа хотоодны дурангийн нэг оптик дурангийнх нь хүрт хэмжээг одоо бас нэмэгдүүлээ. Ингэх юм бол одоо бас нөгөө эргэлт нь одоо бас төрөсөх иргэдийн бас хамралт одоо нэмэгдүүлэх юм байна. Нэмэгдэх юм байна гэсэн ийм одоо хоёр чиглэл юм бол бодож байгаа. За сумын гүйцэтгэлийн санхүүжилтийн тарифын өөрчлөлт бол хий бид нар уг нь 5 сараас тарифын өөрчлөлт хийгээд мөрдүүлэх гэж байсан бол төсвийн тодтоглолын асуудал хийхэр одоо болсон учраас бол ингээ энийг хараад бол өдий үрсэн. Одоо ингээд төсвийн тодтогло өнөөдөр батлагдсан. Тийм учраас эргэлтлээ хоногоос тарифын өөрчлөлтөө хийгээд үндэсний зөвлөлийн 01 05 гэсэн тогтоолуудаа өөрчлөлтөд оруулаад газар зүйн коэффициентээ оруулаад дээр нөгөө их олонлогийн хяналтынхаа шалгуурыг боловсруулгоод сум эрүүлэндийн байгууллагууд олгож байгаа сангуучт олгодог шалгуур 14 үзүүлэлтийн 10 одоо болгож боловсруулгын олго идэрэд ингээм юмнууд бол бэлэн болчихж байгаа. Хамгийн гол нөгөө төсвийн тодтогт хүлээгээд нөгөө салингийнхаа өсөлтийг одоо бас орд шингээсэн энэ одоо тариф бодлоос гарах шаардлагатай учраас бол ингээ хүлээтэл ингээ 7 сарын 1-ээс хэрэгжээд бол эхлэнэ. За ихдээ орон нутагт бол энэ боловсруулагчны бодлогын асууд үнэхээр одоо толгомсон асуудал болчиход байна. Хоёр юм бүгд бид нөр анхаарах байна. Нэг дэх асуудал нь энэ тодорхой хэмжээгээр төрөөс сангуучт аваад орон нутгийн захиалгаараа бас суралцж байгаа. Гэхдээ энэний хэрэг гэрээний хэрэгжилт бол одоо маш одоо хангалтгүй яваад байгаа юм байна лээ. Эрэгч одоо суманд бол очиж орон нутгаас очиж ажиллах юм асуудал. Тийм ч энэ гэрээний хэрэгжилтийн нэлийн одоо сайжруулах анхаарна. Хоёр дахь асуудал нь орон нутагт боловсруулагчдаар хангайгүйл ядаж одоо энэ орон нутгийн сумын эрүүл мэндийн байгууллагууд өөрийн мэдлийн нэг 4-6 хүний одоо орон суустай одоо болгох гэр бүлийн хүнийг зайлшгүйс ажлын байраар одоо хангадаг одоо болгох гихмичлийн ийм одоо хууль эрх зүйн орчинг нь одоо боловсруулах зайлшгүй шаардлагатай гэж бол үзэж байгаа. Энэ одоо чиглэлээр бид нар эрүүл мэндийн тухайн одоо хуйлууд бас өөрчлөлт оруулж яваад их хурдруу л оруулна гэж бодож байна. За эмийн асуудал үнэхээр одоо бас чанартай холбоотой асуудал, үнэтэй холбоотой асуудал иргэдийн дунд одоо маш их бас үгэлтэй байгаа асуудлын нэг ээ. За бид нар одоо удахгүй нэмийн тухайн хуйлыг их хурд бол оруулна. За эртөө бид нар ярьж байгаа хамтдаа ярьж байгаа худалдаа ажиллагааны тухайн хуйланд бол хоёр зарчмын өөрчлөлт бол оруулсан. Нэг дэх асуудал нь эмнэлгийн хэрэгсэл дээр бол хэмэлттэй байх зарчим үүсгэхгүй. Баг хүний одоо санал эмнэлгийн хэрэгслийн эмнэлгийн хэрэгслийн тендерт одоо үйлчлэхгүй хоёр одоо гол зарчим болоо оруулсан. За нөгөө нэг асуудал нь олон улсын стандарт шаардлага хангасан эмнэлгийн хэрэгслийг гадаад улсын үйлдвэрлэгчээс болоод олон улсын байгууллагаас одоо шууд одоо худалдан авах ийм одоо зарчмаар бол хуулинд өгчтөр бас энэ хууль 10 оны 10 сарын 1-ээс хойш хэрэгжинэ. Энэ одоо хугацаанд нь бид нар энэ хуулинд эмийн гол одоо суурь харилцааг тендерт холбоотой харилцааг оруулсан учраас одоо манайх эмийнхээ хуулийг оруулж ирээд хилцүүлт бол одоо үндсэндээ бүрэн одоо боломжтой суурь нь тавигдсан гэж болов үзэж дээ. Тийм учраас ингээд чадвал одоо бид нар энэ эмийн үн чанартай холбоотой асуудал томохон эргэлт гарах болов гэж бодож байгаа. Эмийн чанартай холбоотой асуудал дээр бас нэг манай лабораторийн боловсруулагчны болоод тоног төхөөрөмжийн бас хөрөлцөө ангамж одоо бас өнөөгийн шаардлага одоо сангахгүй байгаа гэдэг юм асуудлууд бол байгаа гэдэг хэлээ. За ер нь бол хөдөөгийн иргэдэд эмнэлгийн тусам зөвшөөрлөгийг чанартай хүртээмжтэй одоо хүрэхтэй холбоотой асуудлууд бид нар бол ер нь хаана бол нэлээд анхаарах одоо шаардлагатай болсон байна лээ. Тэгэхээр зөвхөн одоо энэ малын хүний одоо эрүүл мэндийн асуудал ер нь хөдөөгийн хөгжлийн одоо бодлого гэсэн энэ томоохон одоо бодлогыг их хурал засгийн газар тухайлан одоо бас авч хилцэж бодлого одоо болсууж гаргахгүй нь хөдөөгийн иргэдийн асуудал ялангуяа энэ малчтын эрүүл мэндийн асуудал, орлогын асуудал, ажил эрхлэлтийн асуудал гэдэг дэд үтсийн асуудал гэдэг маш одоо олон асуудлууд байна. Тийм учраас ер нь хөдөөгийн хөгжлийн одоо бодлого гэсэн асуудлын их хурд нэг ярих одоо цаг нь одоо болсон юм байна гэж би ийм одоо байсвартай бол байгаа. За, ажлын хэсэгт нэмжүүлэх үү? За, 83 дугаар микрофон, ажлын хэсэг нэр алдан тушаалаа хэлээд асуулт дараа. Тухайн гишүүний асуултанд нэмж хариулъя. Эрүүл мэндийн яамны нийт эрүүл мэндийн газрын дарга баярлалт байна. Эрт илрүүл хизээ дуусах вэ гэсэн асуулт байна. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050 иргэдийн эрт илрүүлэг үзлэх шинжилгээнд 2 жил тутамд хамрагддаг болгож хэвшүүлнэ гэд заасан байгаа. За
энэ удаагаар хийж байгаа эртэлрүүлэг бол дуусах хугацаа гэж байхгүй иргэд бол тодорхой тавтамжтай үзлэгтэй байнга хамрагдаад явна. За эртэлрүүлгийн үр дүн судалгаанд үндэслээ цаашд бид нар аль бүлэгт ямар илрүүлгийг зохион байгуулах вэ гэдгээ бол тухай тухай үед нь бол өөрчлөлөд явна. Тийм учраас эртэлрүүлэг үзлэг шинжилгээ бас энэ нэг хугацаанд бол дуусна гэсэн ойлголт байхгүй гэдгийг хэлий. Ялангуяа энэ хүн амын халдвар өвчнээ эрсдэл 73% нь бол 3-5 эрсдэл хүчин зүйл хавсран тохиолдож байгаа нь бол энэ өвчлөөр өвдөх эрсдэл бол маш өндөр байгаа. За огт эрсдэлгүй хамаа эзлэх хувь бол дөнгөж 4% байгаа учраас энэ эрт илрүүлэг үзлэг шинжилгээ цаашид үргэлжлүүлж явна гэдгийг хэлье. Ажлын хэсгийн хэд вэ? 80 дугаар микрофоныг өгье. Асуулт дараалаа. За, эрүүл мэндийн сайдын зөвлөх эрдэм билэг байна. Туван гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Тэгэхээр 2023 онд бол эрүүл мэндийн даатгалын сан дээр бол энэ эрт илрүүлэгтэр бол нийтдээ 87 орчим тэрбум төгрөгийг бол төсөлсөн байгаа. Энэ жилийн одоо жилийн гүйцэтгэл бол энэ эрт илрүүлгийн одоо өнөөдөр яг энэ одоо хамрагдлаар үзэх юм бол гүйцэтгэл нэг 40 орчим тэрбум гарахаар байна. Тэгэхээр бол энэ дээр бол мөнгө бол хангалттай байгаа гэдэг нэгдүгээрт нь хэлье. Хоёрдугаарт нь энэ Ахмадын тэтгэврийн одоо 3/1 нь бол эмийн зардал явж гэн гэсэн. Энийний дагуу бол энэ бол яг өнгөрсөн хугацаанд бид бүхэн ковидын нөлөөгөөр даатгалын сангаас одоо санд хэрж байгаа ачаалыг бууруулах үүднээс даатгалын сангаас энэ хөнгөлтэй олгож байгаа эмэн дээр бас зохицуултууд хийгээд 70% хөнгөлж ийсний 50 болгоод 50% хөнгөлж ийсний 30% болгоод бас ингээд багас одоо хөнгөлөх хөвөө багасгасан. Энэ нь бол ард иргэд маань бол карманаас нь гарч байгаа мөнгө нэмэгдэж байгаа учраас эмийн үн өсөж байна гэсэн ийм бас дүгнэлтүүд тавьж байгаа. За энэний дагуу бол Чин зөрг сайдын одоо шийдвэрээр энэ одоо буцаагад хуучин 70 хөнгөлдөг байсан юмнуудаа буцаагад 70 хөнгөлүүлдэг ийм бас арга хэмжээ авсан. Ингэснээр бол одоо энэ эмийн эмээс одоо тэтгэврийн зар тэтгэврээ эмийн зарцуулах энэ тоомжоо буурж байгаа. Дээрээс нь Навартис хүртээмж хөтөлбөрийн хүрээнд бол энэ 24 одоо нэр төрлийн эмийг бол сумдуудад бас гэрэлж энэ бүх сумдуудаар олох тал дээр бас арга хэмжээ авж байгаа. Даатгал ерхий газраас маань бол нийтдээ 1248 эмийн сангуудтай бол гэрээтэй байгаа. За эдгээр бүх гэрэлсэн эмийн сангуудаар энэ одоо Навартисийн эмүүдийг бол одоо түгээхийг заавалшгүй одоо энэ эм ханган нийлүүлж байгаа гурван том компаниудаа өөрөг болгож энэ гэрэлхийг бол шаардж байгаа.